За. Сонсогч нь уу? За, сонсогч нэрээрээ минутын эхнээс нүгэ. За, зарчмын хувьд дэмжиж байгаа өмнө ч бас дэмцээр ирсэн. 2008-16 онд бас Сенгали албан татвараас чөлөөлөх, за нэмэгдсэн үрдгийн албан татвараас чөлөөлөх гэдэг энэ хуулиудыг бас одоо бас дэмжиж ингээд явж ирсэн. Энэ удаа цаашаа үргэлжлээд өнөөдөр одоо бас ингээд дэмжиглээд явах гээд татгах гээд ингээд явж байна. Тэгэхээр би одоо бас нэг зарим зүйлийг одоо бас гайхаад байна. Ер нь бол одоо бид нар ер нь засаг төрөлхөн одоо бас хөдөө ажихудаа илүү их одоо энэ ялангуяа гаднаас орж ирж байгаа энэ бараа бүтээгдэхүүнд бол бас хөнгөлтүүдийг бас үзүүлсээр ирсэн гэж ингэж боддог. Тэр бараа өнөөдөр одоо бас энэ танилцуулах дотор байж байна. Ер нь бол нэг хүрээнд газар тариалангийн үйлдвэрлэлд эрсэж байгаа нийт одоо эрхлэгч нарт 281 тэрбум төгрөгийн татвараас чөлөөлж дэмжлэг үзүүлсэн гэсэн энэ тоог одоо ирүүлсэн байна. Ийм их дэмжлэг үзүүлсэн байхад ер нь одоо манай хөдөө аж ахуй тэр зөвхөн газар тариаланд ямар дэвшилтэй технологи нэвтэр ямар одоо ийм шинэ технологи бас нэвтрүүлж шинэ дэвшилтэй зүйлүүд үзэгдвэ. Энийг одоо би бас олж харахгүй байна. За мөн дээрэс нь энэ одоо тоног төхөөрөмжийг бол бид нар төгтөлөөр бодлоо одоо үйлдвэрлүүлж гаднаас савхаас ямар ч үр дүн шаардлага байхгүй. Бордоо ургамал хамгааллын бодисыг гаднаас оруулж ирнэ гэж юм гүшүүд асуугаад байна. Энэ бол бас олон жил одоо гарах төрүүлж байна. Гаднаас оруулж ирсэн энэ гаднаас оруулж ирэх гэж байгаа энэ одоо зүйлээ бид нар дотооддоо хийж яагаад чадахгүй байгаа юм бэ? Олон жил энийг ярьж штэ. Бодлого төлөвлөлтийн газрын дарга болгоч чулуу ирсэн байх шиг байна. Тариалан дэмжих сангийн цэхрэг үнэн бат дарга хэрэгцсэн байх шиг байна. Энэ хүмүүс олон жил одоо энэ яамд ажиллаж байгаа штэ. Юу н бодсон бодлого цааш нь төлөвлөсөн төлөвлөгөө гэж юм байна уу? Жил болгон дандаа одоо энэ дээр ийм том төхөөрөмжн дээр гаднаас оруулж ирэх гэж байгаа бодоо бордоо юм дээр хөнгөлт төзүүлчихэ гэсэн ийм хэсгүүдийг дагуулад аваад ороод ирдэг. Тэгээ одоо гарсан шийдвэр юмуд чинь одоо үрдүнд хүрсэн юм хаана байна вэ? Энэ дээр энэ хоёр хүмүүс чи одоо бас хариулт авмаар дотооддоо үнэхээр хийж чадахгүй байгаа юм уу? Ер нь тийм төлөвлөгөө байна уу таагүй. Тэр биокомбинат биологийн хүрээл ингээд энэ төр чинь одоо энэ дотооддоо юмудаа хийж чадахгүй байгаа юм уу? Ер нь юунаас болоод ингээд явж чадахгүй байгаа юм бэ энэ бодлого чинь? Ийм асуултыг тавьмаар энэ хоёр хүмүүс би энэ асуултыг хариултыг авмаар. За, ажил хэсгээс хариуллаа. Ер нь нэгдүгээр микрофон. За, мөнгө цэцэг гишүүний асуултанд хариулъя. 10-с дээш жилийн тасчилттай энэ дотрийн хүрээнд одоо манай техникийн ажил бол тоног төхөөрөмжд бол 65% газар тариалангийн тоног төхөөрөмж шинжлэгдсэн байна гэсэн тооцоол гарсан. Энэ дотрийн 3 дахь ийний хүрээнд энэ өмнө нь үйлчилсэн татварын систем болж байна. За, тэр бордоотой холбоотой асуудал бол био бордоо үйлдвэрлэдэг 2-3 үйлдвэр бол дотоодын үйлдвэр байгаа. Тэргээ бид нар бол зах зээлийн жамар дэмжээ явж байгаа. Химийн бордоог бол үйлдвэрлэх боломж бол манай усад байхгүй. Бидний нэг татвар галийн нөөтийн бодлогоор нь хяналттайгаар дэмжиж ингэж хяналтын тодорхой бүртгэлийн системийн хүрээнд хяналтын доор оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ химийн бордоо бол одоо бид нар цаашдаа боловсруулах энэ таны энэ саналыг бол авч ирэх. Гэхдээ бид одоо бол био бордоог бол илүү дотооддоо үйлдвэрлэх явах боломжтой байгаа. Энэ химийн бордоог бол зайлшгүй бид нар одоо импортоор авах шаардлагатай. Гэхдээ энэнийг бол төр хийхгүй төр татврын бодлогоороо энэ хөнгөлтийг үзүүлэн хувийн аж ахуйн нэгжүүд маань бизнесийн зарчмаараа оруулж ирээд төр ингээ газар тариалгын салбартаа эрэлт нийлүүлэлтийн хувьд зохицуулагдаад явна гэж ойлгож байна. За, ирэл. Компьютерогоо мөнх цэцэг гүшүүд микрофонгээ тодруулъя гэж байна. За, мэдээ дотооддоо чадах байгаа зүйлүүд бол ойлгож байна. Энэ тайлбарыг бол би ойлгож байна. Гагцгүй ер нь бол удаа газар дээр хөрсөн дээр ажиллая гэж байгаа энэ одоо хүмүүстэй бол юм чинь хүрдэггүй. Наа татварын бодлого чинь яг одоо үндсэн хөрсөн дээр байгаа усууд дээр бас зарим зүйл нь хүрдэггүй гэдгийг одоо би бас мэдх юм байна. Тийм учраас энэ тал дээр одоо тав хүн маань ер нь бодлого чинь одоо бас сайн хэрэгж чадахгүй байгаа юм удаа гэж бодож байна. Энэ асуулт дээр тос хойлон одоо нэр зааж асуусан юм аа. Тийм. За, 91-р микрофон Мэнцхийн сайд тодруулга хариулъя. За, одоо татврын хувь хөрсөндө хөрөхгүй байгаа зүйл багтаа энэ хүрээд байгаа учраас энэ татврын хөнгөлтийн энэ дүн гарч байгаа. Тэр тоног төхөөрөмж шинжилтийн ажил маань одоо нэг 65% явж байна гэдээ би танд хэлж байна. За, цаашдаа энэ хүнсний ногоочдыг бол механикчлуулах асуудал энэ хуулийн үйлчлэлээр бий болно, бодлогын дэмжлэг болно гэж харах харах зүг болов гэж бодож байна. Нийт нэг гал нөтөөс бид нар сүүлийн хөнгөлтийн хууч хууль үйлчлэх хугацаанд 380.7 тэрбум төгрөгийн хөнгөлтийг
үзүүлсэн гэдэг ч юм бол энэ газар тариалгын салбарт оролцож байгаа аж ахуй нэгж иргэдэд үзүүлсэн гэсэн тоонд өгнө гэж ойлгож байна. За. За, улсын хурлын гишүүн Бадарчин